бизнесменүүд маань ялангуяа стартап компаниуд маань шинээр улсын бүртгэл бүртгүүлэх гэж байгаа бол ерөнхийдөө одоо компанийнхаа нэрийг сонгохдоо ач холбогдлоо сонгодог шиг домен нэрээ ч гэсэн одоо компанийнхаа нэртэй давхар сонгож ах, харж ах, байгаа эсхийг нь шалгаж ах ёстой. За мэдээж домен нэрийг бол өгөгдөл хадгалдаг одоо газрууд бол борлуулж байдаг. За энэний дараагаар за бизнес одоо эрхлэгчид маань мэдээллийн аюулгүй байдал гэдэг юмд маш сайнаар одоо анхаарал төвлөрүүлж ах хэрэгтэй. За мэдээллийн аюулгүй байдлыг өнөөдөр бизнесийн одоо байгууллагууд анхаарахгүй болсноор за мэдээллүүдээ алдсанаар за тэр дундаа харилцагчдийнхаа мэдээллийг алдсанаар маш их хохирлыг одоо амсдаг болчихсон байгаа. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлыг одоо чанартай хангаж ажилуулах одоо тэм компанид хандж ах хэрэгтэй. За технологийн шийдлүүдийг одоо компанид ашиглаж ах хэрэгтэй. За мэдээллийн аюулгүй байдлыг хангаад за мэдээлэл өгөгдлүүд цуглараад ирсний дараа тэр датанд одоо суурилсан одоо өгөгдөлд суурилж бизнес эрхлэгчд маань шийдвэр гаргахад одоо маш зөв шийдвэрүүд гарч идэг. Бид нар урд нь одоо яаж явдаг байсан бэ гэхээр уламжлалт те манайх за тэд эдгээр сард магадгүй борлуулалт их байдаг шүү. За энэ сард одоо борлуулалт бага байдаг шүү гэдэг юм уу. Иймэрхүү мэдээллийг өөрсдийн таамаглараа за магадгүй уламжлалтаар олон жил ажилласан туршлага дээр үндэслээд явдаг байсан бол за өгөгдлийг бид нар хэрэглэж ашиглаж одоо мэдээллийг ашиглаж эхэлснээр үнэхээр тэр борлуулалт аль сард одоо бууралттай байгаа, өсөлттэй байгаа. За үүнээс хамаарад маш богино хугацаанд одоо шийдвэр гаргах юм боломжууд бас нээлттэй байж идэг юм аа. Тэгэхээр өгөгдлөө одоо мэдээллийн аюулгүй байдалтай ингээ хослуулаад маш сайн хамгаалж ах хэрэгтэй гэдгийг л одоо хэлмээр байна. Айтос компани вебсайт одоо хадгалалтын дотоодын вебсайтыг одоо байршуулалтын зах зээл дээр бол ерөнхийдөө 60 орчим хувийг нь тангаараа эзэмшиж вебсайтуудыг ажиллуулж байна. За айтуулын судалгаа байдаг. За Монголын одоо 3 иргэн тутмын нэг нь бол өдөрт одоо тогтмол айтуулстай ингээ холбогдож байгаа гэх тээ. Цаг тутам бол айтуулстай тогтмол холбогдож байгаа гэсэн судалгаа байдаг. Энэ нь эргээд нөгөө нэг вебсайтуудаас мэдээлэл унших ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар холбогдож байгаа. За компаниудад одоо хандаж хэлгээд үнэхээр та одоо вебсайттай болох босоо гэж үзэх юм бол хамгийн эхлээд юу хийж байгаагаа тодорхойлох хэрэгтэй. Тэр вебсайтууд дээр та ямар ямар мэдээллийг одоо харилцагчдаа, хамтран ажиллагчдаа, үйлчлүүлэгчдэд харуулахыг хүсэж байна. Тэр мэдээллийг одоо тодорхой болгоод за олон улсын зах зээл дээр хүлээн зөвшөөрөгдсөн цөөхөн хэдэн компаниуд Монголд бол байдаг вебсайтыг одоо хийдэг. Тэгэхээр тэр компаниудад хандаад мэдээж одоо үнийн санал аваад хамтран ажиллах боломжтой. За вебсайт бий болсны дараа яах вэ гэвэл мэдээж одоо дата төв дээрээс таны одоо вебсайт ажиллаж байгаа. Таны вебсайт ямарваа нэгэн харилцагч, ямарваа нэгэн хүн ороод уншихад одоо гацхгүй ажиллаж байвал тухайн одоо вебсайтыг ажилуулж байгаа, байршуулж байгаа тэр дата төв хэмээн ажиллаж байна гэж үзэж байна.